Үлдсэн ят барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх үлдсэн ят барьцаат зээлийн газар. Харамын төргийн эрхэм үзэгчтэй бид та бүхэнд мэдээ танилцуулахад бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Эхний мэдээ танилцуулъя. Монгол улс сүрээгийн өвчлөөр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тооцоолсноос 3 дахин өндөр байна. Тийм учраас сүрээгийн өвчлөлийг эрт үед нь илрүүлэх, эмчилгээний үр дүнг сайжруулах зорилгоор сүрээгүй ирээдүйн төлөө хамтдаа сургалт эхлэлцүүлэхийг зохион байгууллаа. Орон нутгийн түвшин сүрийн өвчнийг эртэлрүүлэх, сүрээгийн шууд хяналттай эмчилгээний үр дүнг сайжруулах, цэжигтэй тохиолдлоос цэрний сорьц цуглуулах, хадгалах, зөөвөрлөх үйл ажиллагааны удирдлага зохион байгуулалтыг сайжруулах зорилгоор Монголын сумын эмч мэрэгчлэтнүүдийн холбоо, Дорнод аймгийн засаг даргын тамгын газар, эрүүл мэндийн газартай хамтран сүрээгүй ирээдүйн төлөө хамтдаа сургалт хэлэлцүүлэхийг зохион байгууллаа. Сургалт хэлэлцүүлэгт аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтэс, 13 сумын засаг дарга, хөдөлмөр халамж үйлчилгээний хэлтэс, гадаадын иргэн харьяатын газрын зүүн бүсдэх газар, бүсийн онцлогоо эмчилгээний төвийн удирдлага, холбогдох мэрэгчлэтнүүд, сум дундын эмнэлэг, сумын эрүүл мэндийн төвийн дарга эрхлэгч, эмч мэрэгчлэтнүүд оролцож байна. Тэгэхээр энэ чиглэлээр бол ер нь нэлээд томоохон ажлуудыг хийх шаардлага гарч ирж байгаа. Яагаад гэвэл ганцхан эрүүл мэндийн систем хөдлөөд одоо энэ тархалтын түвшин, энэ насваралт өвчлөлийг бол бууруулна гэж ярихад бол өрөөсгөл. Тийм учраас шийдвэр гаргагчдын түвшинд нөлөөллийн уулзалт тэдний оролцоог нэмэгдүүлэх, иргэдийг энэ сүрээтэй тэмцэх сэргийлэх үйл ажиллагаанд татан оролцуулах зайлшгүй шаардлага гарч ирж энэ стратеги төлөвлөгөө ерөнхийдөө бол эрүүл мэндийн салбарын энэ төлөвлөлтөнд бол энэ чиглэлээр нэлээд дөрвтэй ажлуудыг хийх шаардлагатай байна гэдэг. Тэгээд ер нь улсын хэмжээнд манай сумын эмч мэрэгчлэтнүүдийн холбоод бол энэ чиглэлээр дунд анхан шатны шийдвэр гаргагчдын төвшөнд мэдээллийг хүргэх, энэ байдлаа танилцуулах, тэгээд цааш авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар тодорхой зөвлөмж буян хамтарч гаргах ийм одоо зорилттой өнөөдрийн одоо энэ сургалт семинар хэлэлцүүлгийг хийж байгаа. Иргэд ер нь өөрсдөө ямар үүрэгтэй оролцоотой байх ёстой, аж ахуйн жалбан байгууллагуудаас ямар үүрэг оролцох ёстой? За иргэдийн тухайд бол мэдээж одоо сүрээ бол амьсгалын замаар тархдаг өвчин, яг том уу яаж тархдаггүй тэрнтэй ижилхэн гэсэн үг. Тэгэхээр энэ чиглэлээр бол өөрийнхөө одоо бие организмыг мэдээж одоо ер нь сүрээгийн халдварууд бол яадаг вэ гэхээр тархалт халдвар авчгаад яг өвчлөгдөггүй бас байж байдаг. Тэгээд өөрийнх нь бие эсэргүүцэл сулраад ирэнгүүт тэр нь өвчин болж одоо өөрчлөгдөх юм талтай байдаг. Учраас ер нь бол бие эсэргүүцэл, биеийн тамир спорт өөрийгөө чирэгжүүлэх, эрүүл амьдрах, зан үйлээ төлөвшүүлэх энэ чиглэлээр бол томоохон алхмуудыг хийх ёстой гэж үзэж байна. Сүрийн өвчин насваралтын шалтгааныг тэргүүлэх зэрэгт орж байна. Улмаар сүүлийн жилүүдэд эмнэлэг төсөлтэй сүрийн өвчин нэмэгдэж, мөн л дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тооцоололоос 3 дахин давсан учраас ийхүү чачтандаа сүрээтэй тэмцэх ажлыг эрчимжүүлэх хэрэгтэйг хэллээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Мэргэжлийн хяналтын байгууллага нэгдсэн тогтолцоон шилжсэний 15 жилийн ой тохиож байна. Энэ хүрээнд мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дарга цагаан хүү Монгол түмний ёс зүй, ёс суртахууны тухай ойлголт гэсэн номыг гаргасан байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дарга улсын ерөнхий байцаагч цагаан хүү Монгол түмний ёс зүй, ёс суртахууны тухай ойлголт гэсэн оюуны бүтээл гаргасныг өнөөдөр Дорнод аймгийн мэргэжлийн хяналтын газраас улсын байцаагч нартаа бэлгэллээ. Энэхүү ном улсын байцаагчдын ёс зүй, ёс суртахууны хэм хэмжээг сайжруулах, зөв боловсон харьцах, хяналт шалгалт хийх үеэрээ хэрхэн харилцах, хандлагаа өөрчлөхөж чиглэгдсэн бүтээл юм а. Мэргэжлийн хяналтын байгууллагын нэгдсэн тогтолцоонд шилжсэний 15 жилийн ойг тохиолдуулан манай мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дарга цагаан хүү дарга маань Монгол түмний ёс зүй, ёс суртахууны тухай ойлголт гэсэн ийм одоо сайхан номыг гаргасан байгаа. Тэгээ энэ номонд яасан бэ гэхээр одоо хүн бол ер нь мэргэжлэрээ бол нэг алдаа гаргаад байдгүй тий. Одоо тэгэл ёс зүйн алдаа их гаргадаг. Тийм учраас одоо улсын байцаагч нар маань бол одоо ёс зүйтэй байх хэрэгтэй. За одоо бас бидний одоо энэ хийж байгаа үйл ажиллагаа маань болохоор одоо байцаагч нар гол төлөө яах вэ?
дандаа харьцаан дээр байдаг. Тийм учраас хүн ер нь харьцаанаасаа л эхэлж ер нь зөв боловсон одоо ажиллах хэрэгтэй гэдэг энэ номд гол агуулга байгаа. За тэгээд энэ номыг өнөөдөр одоо бүх одоо байгууллагынхаа нийт одоо 70 ажилтан албан хаагч байцаагч нартай гардуулан өглөө. Тэгээд бас энэ номынхаа талаар одоо манай захиргаа удирдлагын хэлтсийн маань дарга бас ойлголтыг өгч бас хамт олондоо бас энэ номыг сурталчлаа. Тэгээд энэ номыг авснаар яг хөглөр одоо хүн болгон энэ номыг уншиж өөрсдийнхөө ширээний ном болгоосай гэсэн үндсэн дээрээс одоо улсынхаа байцаагч нарт өнөөдөр гартуулж өглөө. Улсын байцаагч нар мэрэгжлийн алдаа гаргах тохиолдол том бага. За харин ёс зүй, харилцаа хандлагаас үүдэлтэй алдаа дутагдал гаргадаг учраас энэ номноос суралцах зүйл их бийг тодтоглоо. Мэдээллийн хөтөлбөрийн ивент гэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Олон улсын хөл бөмбөгийн холбооноос жил бүр олон улсын шүүгчийн эрх олгох сургалт явагддаг. Энэ жилийн эрх олгох сургалт өнөөдөр эхэллээ. Олон улсын хөл бөмбөгийн холбооноос 3 дахь жилдээ Монгол улсад шүүгчийн эрх олгох сургалт зохион байгуулж байна. Энэ удаа Дорнод аймагт энэхүү сургалтыг зохион байгуулж байгаа бөгөөд сургалт 5 хоног үргэлжлэх юм а. Сургалтанд 27 хөл бөмбөгийн шүүгч оролцож байгаа бөгөөд Дорнод аймагаас Дорнод их сургуулийн биеийн тамирын багш ангийн оюутан Үлзийбат оролцож байна. Ер нь бол Монголын хөл бөмбөгийн холбооноос бодлогын төвшөнд бол аль болох шүүгч нараа энэ Азийн болон энэ олон улсын одоо дивт бол зэрэглэлтэй болох үүднээс энэ орон нутагт болон Монгол улсын хэмжээнд бол зохион байгуулдаг. За тэгээд энэ удаагийн сургалтыг бол манай аймгийг сонгож яг манай аймагт ирж бол энд бол одоо яг зохион байгуулж байгаагаар бол онцлогтой. За тэгээд ер нь бол Монголын хөл бөмбөгийн холбоон дээр шүүгч хийдэг Монголын хөл бөмбөгийн холбооны зэрэглэлтэй яг ийм шүүгчнэр бол хамрагдж байгаа. За тэгээ манайхаас бол одоо яг энэ сургалтанд бол нэг хүн бол яг хаал бисаар сууж байгаа. За мөн одоо ингээ сонсогчоор бол одоо 5 хүн сууж байгаа. Тэгээ ямар ч гэсэн манай аймгийн хэмжээнд бол одоо ингээ буцаалны бол шүүгчтэй одоо болж байна гэсэн үг бүрэн. First of all, very glad to receive. За миний хувьд болохоор Монгол улсад 3 дахь удаага ирж байгаа. За эхний 2 удаа би Улаанбаатар хотод сургууль зохион байгуулжсэн бол энэ удаа би одоо хөдөө ялангуяа одоо Монгол орны одоо хамгийн зүүн аймагт Дорнод аймагт ирж байгаа тунд таатай байна. Тэгээд одоогор бол энэ шүүгч нар маань одоо энэ сургалтанд нийт 28 шүүгч оролцож байна. За энэ 28 шүүгчээс одоо нэг шүүгч нь өнгөрсөн сарын өмнө одоо Малайзад болсон одоо Азийн бүх орнуудын одоо шүүгч нарын шагалт авсан байгаа нэгдсэн. За тэн дээр одоо маш сайн амжилт үзүүлж одоо эхний байранд бичигдсэн. Тэгэхээр энэ амжилтыг одоо тэр одоо тухайн шүүгч маань удахгүй бас одоо олон улсын хэмжээнд төвшөнд гарах одоо цаг нь одоо ирж байгаа. Тэгээд энэ одоо шүүгчнэрээс Монголын хөлбөмбөгөөс ирсэн шүүгчнэр болон за энэ Дорнод аймгийн бус одоо шүүгчнэрийг хөгжүүлэх гэж одоо би сургалтаа зохион байгуулах гэж одоо энд ирээд ингээд сургалтаа эхэлж байна. Сургалт маань нийт 5 хоногийн турш үргэлжлэх болно. We can found many potential referee from this Mongolia. Энэ удаагийн сургалтанд оролцож байгаа 27 шүүгч нараас шалгалтанд тэнцсэн нэг шүүгч олон улсын шүүгчийн эрх авах юм а. Мэдээллийн хөтөлбөрийн ивент гэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Жилийн бүр уламжлал болгон зохион байгуулдаг оны шилдэг илтгэл шалгаруулах эрдэм шинжилгээний баг гурал боллоо. 2 дугаар шатанд шилдэг 10 илтгэл шалгарсан байна. Боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яам боловсролын хүрээлэн аймгийн боловсрол соёл урлагийн газар хамтран жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг оны шилдэг илтгэл шалгаруулах хуралдаанд 39 шилдэг илтгэл оролцжээ. Эдгээрээс 10 шилдэг илтгэл 2 дугаар шатанд үлдэж өнөөдөр шилдэгэнд тодрууллаа. Тэгэхээр манай аймгийн уралдаанд нийтдээ 39 илтгэл ирснээ 21 нь сургуулийн өмнөх боловсролын байгууллагаас 18 нь бол ЕБС-с ирсэн байгаа. Тэгэхээр бид нар энэ одоо 39 илтгэлээс шүүлтүүрээр шүүгээд 10 илтгэлийг одоо өнөөдрийн үйл ажиллагаагаар хэлэлцүүлэх гэж байна. Тэгэхээр ерөөсөө багш нар багшлах одоо арга зүй сургах энэ үйл ажиллагаанд гарч байгаа тулгамдсан асуудал юу юм? Үүнийг яаж шийдвэрлэх вэ гэдэг энийг шийдвэрлэдэг гол одоо талбар бол энэ илтгэлийн уралдаан байдаг. Энэ илтгэлийн уралдаан зохион байгуулснаар багш нар ажлын байран дээр хамтарч судалгаа шинжилгээ хийдэг, хамтарч одоо туршлагаа солилцдог, асуудлаа яаж шийдэх вэ гэж гарц гаргалгаа гаргадаг ийм одоо олонттой үйл ажиллагаа байдаг. Энэ жил сурагчдын ухаалаг хэрэглээ сурагчдын үйл ажиллагаа сэдвийн дор багш нар илтгэлээр өрсөлдсөн бөгөөд оны шилдэг илтгэлээр шалгарсан нэг бүтээл улсад өрсөлдөх эрхтэй болох юм а.
Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. Ахмад соёлын ажилтан Сэндрийн нутагтын хамтарсан уран бүтээлийн тоглолт 10 дугаар сарын 30-нд тоглогдох гэж байна. Түүний тоглолтод Оросын холбооны улс бүгд найрамдах хятад улсаас уран бүтээлчид ирж оролцох юм байна. Ахмад соёлын ажилтан Дасцэрэнгийн Сэндэр 1980 онд улсын багшийн дээд сургуулийн найрал дууны ангид суралцсан найрал дуучин, найрал дууны багш мэргэжил эзэмшиж түүнээс хойш аймгийн хөгжим драмын театрт гослол дуучин, аймгийн соёлын хэлтэд соёл урлаг хариуцсан мэргэжилтэн, аймгийн кино үзүүрийн газрын дарга, багшийн коллежид соёл судлалын багш, аймгийн боловсрол соёлын газарт соёлын мэргэжилтэн, хөгжмийн сургалтад 12 дугаар сургуульд дуу хөгжмийн багшаар ажилласан гээд боловсрол соёлын салбарт 35 жилийн бүтээлч хөдөлмөрөөр зориулсан Ахмад уран бүтээлч туршлагатай соёлын эжилтний нэг юм а. Тэрээр цуурай хамтлагийг үүсгэн байгуулсан бөгөөд нэгэн үе тус хамтлаг орон нутагтаа театрын жилийн орлогын 70% бүрдүүлж байсан тухайн үед эстрад урлагийг олон нийтэд сурталчлан хөгжүүлэхэд чухал хувь нэмэр оруулж байсны илрэл юм а. Түүнчлэн аймгийн соёлын хэлтэст байхдаа үндэстэн эстнүүдийн язгуур уламжлалыг хөгжүүлэх бодлогыг зорилгоо болгон тавьж 1989 онд Монгол кино үйлдвэртэй хамтран Брэдийн уламжлалт хурмын тухай баримтат кино бүтээж Монголын кино урлаг тодорхой орон зайг эзлэн талархал хүртэж баримтат Монголын кино архивд хадгалан үлдээсэн түүний нөр их хөдөлмөр юм а. Энэ Алтан цэцэг гэдэг миний найз хүүхэн энэ Дорнод их сургуулийн багш доктор хэл шинжлэх ухааны доктор хүүхэн бид тэр залуу цагаас найзлаад тэгээд яхав зүгээр бас нэг хобби ч юм уу тэр их сайхан шүлэг бичдэг тэрэнд нь бас нэг аяа оруулдаг энэ тэр байгаад тэгээд сүүлдээ бас хүмүүс дуулдаг болоо дуугийн маань дуу маань бас зүгээр нэг хоёр дуулагдаа хаягдчихгүй бас аваа урт настай тийм ээ удаан дуулагддаг энэ тэр болчингууд нь урамшаад ерөөсөө бас бидний хийсэн уран бүтээл зүгээр бид хоёрын дунд биш хүмүүс түгээх зорилгоор ингээд CD гаргая. Тэгээд дуулсан дуучтай нэг өдөр цуглуулж одоо Дорнодынхаа ард түмний баясгая гэж бодоод CD 14 дуутай CD гарч байгаа. Тэрэн дотор бол бид хоёрын дуу хөвчлөхийн гадна манай Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн Боролдоо багшийн аян хийсэн үгийг манай тэр Алтан цэцэг хийсэн бас дуунууд бас хамт орж байгаа л доо. Тий. Тэгээд бид нэр энэ 10 дугаар сарын 30-нд хөгжим драмын театрт тоглолтоо хийн. Манай тоглолтод Оросын холбооны улсын ардын жижигчин Михаил Гамбоевич Елбонов гэдэг хүн ирнэ. Тэр хүн бол одоо Оросд одоо гайхамшигтай нэрд гарсан хүн байж байгаа. Миний 3 дуу дуулдیں۔ За дээр нь мөн одоо Бадмахан Даюшеева гэдэг сайхан дуучин Оросын холбооны улс болоод Хятад улсын одоо алдарт дуучин өнөөдөр бол одоо бүр нэрд гарч байгаа нэг тийм сайхан дуучин хүүхэн байгаа. Тэр ирнэ. Мөн одоо урдаас өвөр Монголын урдаас хорны алдарт дуучин Должин гэдэг одоо манай Дорнодын бүрээд одоо их дуртай тэрийн догс тэр ирнэ. Марина Цэрэндашеева гэдэг миний анхны дөг дуулж одоо түмэн түгээсэн агын бүрээдийн урлагийн гавьд ажилтан хүүхэн ирнэ дуучинаар. Мөн оноо манай Дорнод нутгийн харьяат одоо Монголын одоо урдаа барих бас хоолойтнуудын нэг миний багш ардын жижигчин жаргал сайхны хүү Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Чингис ирнэ. За мөн одоо би бол энэ Хайлар хотод очиод одоо хөгшин залуу янз бүрийн шавьтай бас өөрийнхөө мэргэжлэр тэднэрт бас заадаг, дуу заадаг, багшилдаг. Тэгэхээр одоо миний одоо өнөөдөр Ахмад шавнар маань бас ирнэ. Урд юунаас Хайлараас. За ийм бүрэлдэхүүнтэй мөн хөгжим драмын театрын дуучид, уран бүтээлчид, симфони оркестр оролцож байгаа. Манай концертыг бол одоо Монгол улсын соёлын тэргүүний ажилтан оюун цэцэг манд юу яаж найруулж байгаа. Ийм учиртай юм аа. Тэгээд манай энэ тоглолт бол одоо нэгэсэндээ 3 улсын ийм одоо олон улсын хэмжээний ийм тоглолт болох гэж байгаа. Одоо үзэгч та бүхнийг хүрэлцэн ирж манай тоглолтыг үзэж нэг орой бид нартай хамт болохгүй юу гэж урьж байна. Ийхүү Ахмад соёлын ажилтан Сэндэр нутагтын уран бүтээлийн хамтарсан сэтигээ тун утахгүй үзэгч та бүхний хүртэл болгох гэж байгаа бөгөөд мөн үүнтэй зэрэгцэн нутагтын хамтарсан уран бүтээлийн тоглолтоо хийх гэж байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар.
Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгчээр Үлзийбат барьцаад зээлийн газар ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Эрхэм үзэгчдээ одоо та бүхэн сумдын мэдээнд анхаарлаа хандуулно. Монгол улсад нутгийн удирдлагын шин тогтолцоо үүсэж өгдсөний 25 жилийн ог тохиолдуулан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 25 тоо тогтоолоор хүндэтгэлийн хуралдаан зохион байгуулах тухай шийдвэр гарч 10 дугаар сарын 23-ны өдөр иргэний танхимд хүндэтгэлийн хуралдааныг зохион байгууллаа. Хуралдаанаар хэд хэдэн асуудлыг хэлэлцэн шийдвэрлсэн. За үүнд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын түүхэн замналын талаарх мэдээлэл, сумын төсөв талбан байгууллагын дарга эрхлэгч нарын 2017 оны үйл ажиллагааны тайлан сонсох, за сумын 2017 оны үндсэн чиглэлийн хэрэгжилт, сумын эдийн засаг нийгмийг 2018 төвжүүлэх үндсэн чиглэлийн төслийг хэлэлцлээ. Хүндэтгэлийн хуралдаанд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон ажиллаж байсан Гамболд Мөнхбаяр, Цэрэн Дулам, Должин Сүрэн Хорлоо, Жаргалмаа Оюнбаатар, Нима Батхүү болон албан байгууллагын дарга эрхлэгч нар оролцлоо. Зуд болон ой хэрийн төмөртэй тэмцэх олон нийтийн чадварыг бэхжүүлэх төсөл 3 жилийн хугацаатай хэрэгжиж эхлэх байгаамаа. Зуд болон ой хэрийн төмөр тэмцэх олон нийтийн чадварыг бэхжүүлэх төслийн хүрээнд Булган сумын хэмжээнд 3 банкын 7 бүлэг 102 өрхийн гишүүнтэй байгуулагджээ. За Азийн хөгжлийн банкнаас 100 ой хэрийн төмөртэй тэмцэх олон нийтийн чадварыг бэхжүүлэх төсөл хэрэгжиж, төслийн багаас зохион байгуулсан айл өрхүүдийг байгаль хамгаалах малчдын нөхөрлөл бүлэг байгууллага талаар чиглүүлэх сургалтыг 2017 оны 5 дугаар сарын 22-нд 50 иргэн, за 8 дугаар сарын 3-нд төсөл хэрэгжүүлэх нэгж аймгийн онцгой байдлын газрын сургагч багшийн хамтарсан гамшигын эрсдлийн үнэлгээ хийх хөршийн бүлгийн үйл ажиллагааны төлөвлөгөө зохиох арга зүй сургалтанд 26 малчин тус хамрагдсан байна. Төслийн зохицуулагчаас 6 дугаар сарын 2, 3, 5-ны өдрүүдэд хөдөөгийн багийн иргэдийн нийтийн хурал төслийн ажилтанд төслийн чиглүүлэх сургалтыг 3 багийн 122 малчинд, за 7 дугаар сарын 25-наас 26-ны өдөр гамшигын эрсдлийн үнэлгээ хийх сургалтыг 92 малчинд, 8 дугаар сарын 7-наас 10-ны өдөр ой хэрийн төмөрийн тухай ойлголт, унтраа гаргах зүй, багаж хэрэгсэл, урьдчилан сэргийлэлт сургалтыг 3 багийн 116 өрхөд тус зохион явуулжээ. За тус төслөөс 2017 оны 10 дугаар сарын 24-ний өдөр багийн хөршийн бүлгийн гамшигын эрсдлийн үнэлгээ хийх үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулах сургалтыг 4-р багийн баян эрхтийн бүрд баян хошуу, цагаануур, 3-р багийн шавард, цагаан өндөр багийн хөршийн бүлгийн 25 иргэнд зохион байгуулсан байна. Сургалтыг ажлын хэсгийн ахлагч засаг дарга орлогч Сүхсайхан, байгаль орчны хяналтын улсын байцаагч Баярханд, 4-р багийн засаг дарга Баттулга, 3-р багийн засаг дарга Гомб Цэднар удирдан зохион явууллаа. Тус сургалтаар хууль зүйн сайд, хүнс хөдөө аж ахуйн сайдын 2016 оны хамтарсан тушаалаар батлагдсан мал улгаалах гэмтэргээс урьдчилан сэргийлэх малчдын бүлэг ажилуулах үлгэржсэн дүрмийн дагуу сумын гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл аймгийн цагдаагийн газартай хамтран мал улгаалах гэмтэргээс урьдчилан сэргийлэх олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр дээрх малчдын бүлгүүдэд сургалтыг аймгийн цагдаагийн засгийн ахлах мөрдөгч цагдаагийн дэд турандаа цолон баяр зохион байгуулж сургалтанд амжилттай оролцсон бүлгийн ахлагчдад цагдаагийн газраас батламж гардууллаа. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Харин одоо үзэгч та бүхэнд Дорнод аймгийн өнөөдрийн ханшийн мэдээг үзүүлье.
Мэдээллийн хөтөлбөрийн ивент гэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөртэй хамт исэн эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Сайхан амраарай баяртай үзэгчтэй. Үлзийбат барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх Үлзийбат барьцаат зээлийн газар.